байцгаана уу? Энд маань та бүхэндээ өнөөдрийн амлалт ялцгаая. За, би та бүхэнд Еврей 11-ийн 6-аас уншиж өгье. Итгэлгүйгээр таалагдана гэдэг боломжгүй юм. Хиндүү гэдэг нь бурханд гэсэн. Итгэлгүйгээр бурханд таалагдана гэдэг боломжгүй юм. Учир нь бурханд ойртон байна, тэр байдаг гэдэгт болон өөрийг нь хайгчтай тэр шагнагч нь болдог гэдэгт итгэх ёстой. Тэгэхээр мэдээж бурхан байдаг гэдэгт биднэрт итгэх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр бурхан байдаг гэдэгт итгэхгүй бол яаж бурхан дээр очих вэ? Бурханыг харсан хүн яг үнэндээ байхгүй. Тэгээ өөрийг нь хайгчтай тэр шагнагч болдог гэдэгт итгэх ёстой. Тэр итгэлээр ноо харахан харагдаагүй байсан зүйлсийн талаар сэрэмжлүүлэл аваад гэр бүлийнхээ амралтын төлөө бүхийг сүсгэлэн бэлдсэн бөгөөд түүгээр дэлхийг яллаж итгэлийн дагуу зүт байдлыг өглөгч болсон. Хэрэв та нар зарим хэрэв ноогийн тухай мэдэхгүй бол ноо гэдэг хүнд заа салхи шуург уур болно шүү. Тэ үнэхээр дэлхийг усаар бүрхэх болно чи зайв хэлэх хэрэгтэй гэсэн. Ноо үнэхээр том зав авраг том усаа онгоц юм бол ноо барьсан байж болно. Тэ бүх заврын бурхан өөрөө бас хэлж өгсөн байгаа. Ингээд ноо хийж өглөх үед хүмүүс бараг шоолоод л байжсэн. Тэгээд шоолж явахдаа үер болоход шоолсон бүхэн өгсөн ноо бүгдэрэг амьдварсан байгаа. Тэгэхээр яг энэ үед үнэхээр Еврей 11:1-ийг тахж үүш итгэл бол найддаг зүйлс мэнь бодит байдал харагдахгүй зүйлсийн баталгаа юм. Тэгээд итгэлээр энэ хүн найдсан байгаа. Тэгээд үнэхээр Бурхны хэлсэн үг бол баталгаатай үнэн гэдэгт итгээд нэг хийж хэрэгжүүлсэн байна. Тэр яг үндэ залбирх үед эдгэрлийн залбирал хийх үед эдгэрлэн тэр дураа болдог. Харин яг хүлээж авах үед юм уу хуцаа орох тохиолдол байдаг. Жишээлбэл би модны үр тарихад алюминий модны үр тарихад алюминий модны үр тарьсан тарьсан. Алюминий мод мод урах уу урахна. Тэгээ усалж ятла энд урагна шүү дээ. Яг алюминиас үр жимс гартлаа ч юм мод урахтай хуцаа орно. Зүлүүг бол хурдан янз бүр байгаа. Тэгээ түрүүчийн подкастаар би хурдан эдгэрлийн тухай ярьсан бол энэ удаа жоохон судаан ч гэсэн эдгэрдэг талаар ярьж өгсөн. Хоёр жишээ хэлж өгье. За нэгдүгээрх нь болохоор нэг өдөр тент миний хөл өвдсөн. Нилийн үйлчлэгээд ядарсан байсан. Тэгээ бид нар бидтэйг хамт байсан л та. Бид юм надад гэртээ харсан. Тэгсэн чинь гайг байхтаа гэж үзэж шүнжиг хөл өвдсөн. Тэгээ нэг үсэл орж ирээд би үнэхээр хөл нь өвчтэй байгаа нэг найзгаа залбирсан. Хамт залбираад байла авралын залбирал хийгээд Иесус Христийг хүлээж авсан байна. Тэгээ дарын сүсээр дүүрсэн. Тэр хүний хөл үнэхээр өвчтэй олон дагалханд орсон хүнд өвчтэй хүн байсан. Тэгээд одоо юу гэмдээ ер нь бол улаан бодтол ч гэмүү тийм хүн болохоор нь эсвэл ухаантай хүн болохоор би айгаад Иесусийн тухай нэг ярьдгүү. Тэгэл баг багаар ярьсан ч гэсэн тэгэл жоохон имэйлт хүндгсэн байдалтай байсан. Гэтэ яг үндэ тэр хүндгсэн гэсэн л үү би зүгээр л миний буруу байсан. Энэ бол буруу зүйл. Яг л түүний аврал марчхгүй шүү дээ. Тэр хүний ямар байх нь одоо ямар үзэл бодолтой байхаас үл хамаа би бас найздаа үндэтгэлтэй хандахаасаа илүү түүний аврал нь илүү чухлыг ус ойлгох хэрэгтэй байсан. Ингээ яг тэр өвдсөн үед нөгөө хүний өвдөж байгаа сарын дараад яа нэ энэ хүн ийм хүнд өвчтэй байсан биш үү дээ. Гэтэл би гимшээ тэгээд найстаа гарсан. Тэр үед маань үнээр итгэж болсон тэр хүн. Тэгээд нөгөө хөл маань зүгээр болохгүй хөвтөж чадахгүй үлдэлж чадахгүй амар бас өглөө боллоо. Бэтиг дуудлаа. Бэти өглөөш өвөл гэсэн. Тэгээл залбираа гэдэгс яг залбирх үед би хүлээж авсан шууд мэдсэн. Миний хүл идгэрсэн. Дахиад залбиралтгүй болсон гэсэн. Тэгвэл одоо босож явах. Босож явахгүй ямар ч хөдөлгөхгүй л босож явж чаддгүй. Тэгээ би тийм санаа заяа. Би босож явна уудахгүй. Тэгтээ жоохон явна гэд аргалаа жоохон авсан чинь бүрэнгэстэй. Гол талмар өвдчихсэн. Мэд бүх мэдрэлүүд өвдөв. Тэгээ би за би ирэв явах юм бол би мэдрэлийн хэсэг өвдөх юм байна. Бүр цочлолд ороод бүр удаа явахгүй юм байна. Би ямар ч гэсэн 2 хоног хөдөлгөөнгүй байх хэрэгтэй юм шиг ойлгосон. Гэхдээ наа бурхан битэ хөдөлгөж байна. Би итгэрсэн үү итгэрсэн. Тэгтээ би байжээ гэж хэлсэн. Тэгээ би баргалч итгэлгүй гэж намайг загнахаа шахсан. Тэгээ би гээ би итгэлтэй миний итгэлтэй та битээр та би гэсэн танд итгэж чинь таны эдгэр залбиралд итгэж байгаа би. Гэтэ би яа харахгүй босч явж болохгүй байна. Тэгээд 2 хоног байсан. Тэгээд нөгөө бутаж явж байсан болохоор 2 хоног бас яа харин ч миний нөгөө билет маань бизнес англиар нисэх болсон. Төрдөг өнөр төрүүлээ. Сайхан хамгийн түрүүнд яваад л орчихсон бас. Тэг ямар ч байсан гэртэ өрөөд ирсэн. Нөгөөдөл гайхаал чи чинь ийм болоод ирдэг үү гэж. Тэгээд чөтгөр хүртэл өглөөл, хажууд хүртэл өглөөл. Өөрөө эдгэрлийн залбирал хийдэг байж, өөрөө өвдөцсөн арчаагүй энэ төр гээл. Чи босоод яваач чаддсан бол энэ төр гээл. Олон юм болж л байсан. За гэр оронд хүртэл уур уцаар болсон гэж. Би бодохгүй хайрлахгүй ингэж яваад ирдэг гээл.
Тэгээ би чив чимэг байсан. Яг энэ үед ихтгэл бол яг үндэ бамба болдог байгаа. Хүмүүс юу гэж хэлж байсан гэсэн нөхцөл байдал ямарч байсан. Миний нөхцөл байдал бол үнэхээр өвчтэй байсан. Хөдөлж чадахгүй. Хүмүүс өвлжсэн, өвлжсэн. Миний ментор өвлсөн, миний нөхөрхөө чи өөрийгөө боддгоо хэлсэн. Ингээд яг нөхцөл байдал дээр би өвчтэй байсан. Үнэхээр харагдахгүй зүйл юм бодит байдал мөн ихтгэл мөн. Тэгээд яг одоо энэ цаг мөчөд би та нарт бас хэлэх чинь энэ цаг мөчөд үнэхээр та үнэхээр таны итгэл бол бамбаа ус болдог аа. Тэгээд энэ утхгүй итгэрэн гэдэгт би хүлээж одоо хүлээж авахд бэлэн байсан. Тэгээд яг цаг нь болохоор гэж мэдчихлээсэн. Тэгээд би 2 өдөр гэтээ би ажиллаа байсан. Өдөргөн дээрээ суугаалч юм зөв дөрүүлж өргөлж босгож машин дотороо сууж яваал. Тэгээд сүмрөө чи юм байж яаж сүмрөө явах вэ гэсэн. Би сүмдөө явнаа л гэсэн. Тэгээд сүмдөө яг орохгүй л яг машин дараа буух гэсэн чинь шууд зүгээр буугаад гэсэн. Ингээл би итгэрч гисэн. Тэгээд 2 хоног хүнд байж байгаа итгэрсэн гэсэн үг. Тэгэхээр ийм тохиолдолд бол итгэрсэн гэдэгт үнэхээр итгэж байгаа үедээ эргэлдэж болохгүй. Нөхцөл байдал ямар ч хүмүүс юу ч хийлж байсан гэсэн та ерөөсөө эргэлдэж болохгүй шүү. Тэгээд энэ саяхан болсон явдал. Тэгэхээр би бас хаяада уу өвдөж энэ бол илчлээс болсон уу? Дайруулсан уу? Би юуг ин хэлж мэдэхгүй. Ямар ч байсан тухай би өвдсөн. Аа тэгээд миний итгэл бас энэ үед бамбаа болоод бус хүмүүсийн үгийг би тоогоогүй, нөхцөл байдлыг анзаараагүй, хараагүй. Аа тэгээд итгэлээ би хүлээж авсан байна. Тэгээд танд ч гэсэн ийм тохиолдол тохиолдож магадгүй шүү гэж бодоод тэгвүү подкастыг хийлээ. Баярлалаа.